2009 оны 6 дугаар сарын 12-ны өдөр Ирландын Слайго гэх далан эргийн жижиг хотод хаанаас ч өндөр турх буурал өстө эрэгтэй хүн гарч ирээд хотын зочид буудалд Питер Беркман гэж өөрийгөө танилцуулан өрөө авч орсон юм. Энэ хүн дараагийн хэдэн өдөрт хотоор маш ойлгомжгүй учир битүүлэг зүйлс хийн явсан нь хотын хяналтын камерудад өртсөн ба хожим түүний цогцыг хотоос холгүй далан эрэг дээрээс олох үед энэ бүхнээ тодорхойлсон байдаг. Мөрдлөгийн явцад тогтоогцсноор Питер Беркман гэх чинь нэр ус хаяг гээд бүх зүйл нь хуурамчулж таарсан бөгөөд 14 жилийн дараа буюу өнөөдөр 2023 онд ч гэсэн энэ нууцлагдмал хүний талар хүмүүс таамаглал дэвшүүлцгээж хэн байсныг нь янз бүрээр таах гэж оролддог нэгэн нууцлаг сэдв болсон юм. Хамгийн анх энэ хүн 2009 оны 6 дугаар сарын 12-ны өдөр Хойд Ирландын Дерри хотын автовокзалын хяналтын камерт өртсөн байдаг. Тэр хар савхин күрт хүмссэн байснаас гадна хоёр хар өнгийн гар цүнх авч явсан юм. Үл мэдэгдэх эр тэндээсээ Слайго хот орох хот орондын автобусанд суусан ба Слайгод ирсэн даруйда таксинд сууж жолоочоос нь хямдхан үнэтэй зочд буудал түргэж өгөхийг хүссэн гэжээ. Таксинд жолооч түүнийг Слайго Сити хотелд түргэж өгсөн байна. Өнөөхөр зочд буудлын камерт 18 цаг 52 минутанд буудлын хаалгаар орж ирж байгаагаар өртсөн бөгөөд шууд л бүртгэлийн ажилтан руу зүглэн очив. Тэр нэг хүний өрөг 3 хоногоор авч 65 евро төлсөн ба түүнд 705 гих өрөөний төлхүүрийг өглөө. Буудлын бүртгэлийн ажилтанд бүртгүүлэхдээ өөригөө Питер Беркман гэсэн бөгөөд оршин суугаа хаяг Австралиас Вен хот Айнштетерни 15 гэжээ. Гэвч хожим тогтоогцсноор тэр хуурамч нэр хуурамч хаяг өгснөнд тодорхой болсон ба тийм хаягч Вен хотод байдаггүй байна. Гэсэн хэдиж бидэнд өөр нэр байхгүй тул цаашдаа түүнийг Питер Беркман гэж дуудах болно. Хачирхалтан тэр үед бүртгэлэн ажилтан Питрик ямарч бичиг баримт үзүүлэхийг шаардаагүй гэжээ. Дараагийн 3 өдрийн турш 705 дугаар өрөөний оршин сугч хэд хэдэн удаа буудлаас орж гарсан байдаг. Хожим буудлын болон хотын хяналтын камеруудыг шалгах үед Питер Беркманы хотоор явсан зам маршрут үйл хөдөлгөөнүүд нь маш хачирхалтай гэдгийг тодорхой олсон юм. Буудлын хяналтын камеруудад бичигснээр Питер буудлаас гарах үедээ ягаан өнгийн гялгар уутанд юм хийчихсэн гарч ирж байгаа ба орж ирэхдээ уутгүй болсон орж ирж байв. Үнийг нь хожим үзэхдээ тэр өөрийн цүнхэнд авч ирсэн зүйлсээ ийм маягаар хотод энэ тэнд таран хайж байсан гэж таамагладаг бөгөөд буцаж ирэхдээ хоосон уутаа халааслаад орж ирж байсан бах гэдэг юм. Цагдаа нар удаан хугацааны турш камеруудыг шалгасан ч Питер яг хаана юу хайж нууж байсныг нь тогтоож чадаагүй байна. Питер хотын хяналтын камеруудын харанхуй бүс буюу камергүй хэсгүүдийг нь маш сайн мэдэж байснаас гадна бүх үйлдэл нь маш нягт нямбай байсан гэв. Тэр камер бүрийг мэдэж өртөлгүй өнгөрөх боломж байгаа л өртөхгүй тойрч байв. Хэдий хотын гудамж хангалттай их камертай байсан ч нэгч камерт тэр ууттай зүйлсээсээ үлдэж байгаа нь өртөөг нь ингэж дүгнэхэд хүрэгжээ. Питер Беркман гихчин талар хожим хүмүүст хүрэх үед түүнийг хуучин цэргийн хүн, цагдаа хүчний, эсвэл бүр тагнуулын ч хүн байсан бах гэж үзэх хүмүүс их болсон юм. Түүний нямбай үйл хөдлөл камерт өртөхгүй байх чадвар зэргээс нь ингэж үтсэн байна. Мөн Питер Беркман Слайго хотор явахдаа хэнийгнтэй уулзаж ууттай зүйлсээсээ өгсөн гих ямарч баримт нотлохоо камерын бичлэг олдог юм. Петрийн өртсөн камерын бичлэг бүрт түүнийг гар утас хэрэглэж байгаа юм уу хэнийгнтэй юм ярьж уулзаж байгаагаар өртөөгүй гэжээ. Энэ ягаан уутанд нь яг юу байсан талаар одоо кэрн хинч мэдэхгүйч түүний ховын эд зүс, бичиг баримт, хувц сунар гих мэт зүйлс байсан болов уу гэж таамаглал дэвшүүлдэг байна. 2009 оны 6 дугаар сарын 13-ны бэм гарагт Петрик хотын шуудангийн төв салбар руу явж байгааг харсан гэв. Тэр тэнд 13 ширхэг шуудангийн марк, агарын ачааны наалт зэрэг худалдан авсан юм. 2009 оны 6 дугаар сарын 14-ны нэм гараг бол Питер Беркманы буудалд бах сүүлийн өдөр байв. Өглөө 11 цагийн үед тэр өнөөх л яан уутандаа юм хийгээд буудлаас гарч ирэн таксинд суусан байна. Хожим энэ таксины жолоочийг цагдаа нар олж уулцсан ба Питер түүнээс хүн бахтай сэлгэд тааламжтай далан иргэдэр хөргөж өгөхийг хүссэн гэв. Таксины жолооч Roses Point гэх наран шарлагын газрыг түүнд санал болгож тийшээгээ авч явсан юм. Хөрөх газар ирэн жолооч зогсоол дээр зогссон ч Питер машинаас нь буулгүй автовокзал руу хөргүүлээ гэжээ. Түүний хүсэлтээр автовокзал дээр ирэхэд Питер машинаас буусан ба тухайн өдөр түүнийг хинч ахиж хараагүй бөгөөд оройн өөрөө буудалд ирсэн байна. 2009 оны 6 дугаар сарын 15-ны даваа гарагт өдөр 13 цаг 6 минутанд Питер Беркман буудлын бүртгэлийн ажилтанд өрөөнийхөө төлхүүрийг өгөн өнөөхөл ягаан гялгар уут хоёр хар цүнхээ барин гарч явсан юм.
Тэр автовокзал дээр ирж худалдааны төв дотор орж байгаа нь камерт өртсөн ч төд удалгүй тэндээс гарч ирэн вокзалын зүгт явсан байна. Харин вокзалын камерт өртөхдөө тэр том хар цүнхгүй болсон байх ба. Буудлаас гараад энэ камерт өртөх хоорондоо цүнхээ хаа нэгтээ өргөснө тодорхой болсон бөгөөд хожим ханаас тэр цүнхийг нь олоогүй юм. Питер үүнийхээ дараа вокзалын дэргэд байх кафед орж капучино болон бяслаг гахаа махтай сэндвич захиалан ширээн дээр суув. Цайлж суух зуураа тэр халааснасаа хэд хэдэн цаас гарган ирж уншиж байгаад нөгөөдүүлээ жижиглэн урж ойр байх хогийн савнд хайж байна. Эдгээр цаасагч гэсэн хожим олж тогтооч чадаагүй. Үүний дараа нууцлагэр Roses Point гэх өмнө нь очиж байсан далайн эрэг хүрэх автобусанд суусан бөгөөд түүнийг тэр өдөр далайн эрэг дээр явахыг нь харсан гэх хүмүүс гарч ирсэн байдаг. Питерийн очисон наран шарлахын газрын ойролцоо Dead Man's Point буюу үхсэн хүний газар гэх нэртэй газар байдаг ба энэ газар нь 50-60 жилийн турш тэм нэртэй байгаа гэжээ. Тэр л нэгэн 6-р сарын өдөр цагаагаар тогтун дулаахан байсан тул хотын иргэд наран шарлахын газарт ирэн амарч ус руу орцгож байсан байна. Мөн тэр өдөр далайн төрлөктэй гэж зарлаж байжээ. 16 цагт Питрик мөрөндөө үүрсэн хар цүнхтэйгээ иргэдэр байхыг нь харсан хүн байгаа бол 21 цаг хагасад нар жарахыг харахаар ирсэн ихнэр нөхөр хоёр мөн Питер Бергманыг иргэдэр явж байгааг нь харсан гэсэн юм. Бид машина зогсоол дээр байрлуулад машинаасаа буух үедээ эрэг даган алхаж буй хүнийг харсан. Тэр хар күртэгтээ өмдөө өвдгөө хүртэл шуусан байсан гэв. Хосуудыг нар жарахыг харж байх үед Питер эргдээгүүр нааш цааш холхин явж байсан ба түүний хөдөлгөөн сонин санагдсан гэсэн бөгөөд ухарч хүртэл алхаж байсан зэрэг нь ямар нэг зан үйлийн шинжтэй зүйл хийгээд байгаа мэт санагдсан гэсэн байна. Үүнээс хойш 23 цаг 10 минутын үед Питерийг өнөөх ягаан ууттайгаа эргдээр байх сандал дээр сууж байхыг нь харсан хүн мөн олдсон юм. Хамгийн сүүлийн удаа Питер Бергманыг хэнийгэн анзаарсан нь 23 цаг 50 минутын үед тэр мөн л нөгөө ууттайгаа эрэг дагуу алхаж байсан гэв. Төрлөг тэр үед 30 минутын дотор л эхлэх ёстой байсан байна. Эргийн дагуу явж байсан Питрик харсны маргааш буюу 2009 оны 6 сарын 16-ны Мегмар гаригийн өглөө 6 цаг 40 минутанд эргийн дагуу хүүгийнхээ триатлоны бэлтгэлд хамтдаа явж байсан Артур Кинсело эрэг дээр байх хагас нүцгэн цогц олжээ. 8 цагийн үед ирсэн эмч цогцыг үзээд албан ёсоор нас барсан гэдгийг баталгааж болов. Дараа нь Питер Бергманы хувцсыг эрэг дагуу хатан дээрээс олсон юм. Хувцснууд нь бүгд дээр дээрээ давхарлалтсан эвхээстэй байсан бөгөөд оймс нь гутлан дотор байсан байна. Питерийн хувцснууд болон халаасанд нь байсан эд зүйлс одоог болтол Слайко хотын цагдаагийн газарт хадгалагдаж байгаа гэжээ. 2009 оны 6 сарын 16-ны өдөр Roses Point-ос олдсон үл мэддэх цогцсны хувцас болон хувийн эд зүйлс гэсэн бичгтээ цаасан хайрцагт байдаг байна. Энэ үеэс хойш 10 гаруй жил өнгөрөхөд эдгээр эд зүйлсийг төдийлөн хүмүүс хайрцагнаас нь гаргаж үзээгүй ба энэ талар баримтад нэвтрүүлэг бэлдээд эд зүйлсийг нь хайрцагнаас гаргах үед элсэн ширхэг доош унаж байсан гэв. Цагдаа нарын тэр өдөр наран шарлахын газраас олсон зүйлс гэвэл хар хөх өнгийн ханцуугүй цамц, хар өнгийн дотор хувцас, усны хувцас, ус нэвтрдэггүй бугуун цаг, арьсан хар гутал, хар хөх өнгийн оймс, хар савхин күүртэг, хар өмд зэрэг хувцас байсан бол халаасанд нь 140 евро бэлнэр, даун жижиг алчуур, аспирин, шархны лент, жижиг савн зэрэг олцсон юм. Олцсон эдгэр зүйлс дунд нь Питер Бергманы зүүж байсан нүдний шил болон шуудангийн салбараас худалдан авсан шуудангийн маркууд, цэнхэр ханцуутай цамц, мөрөндөө үрдэг хар цүнх, ягаан гялгар ут зэрэг нь байгаагүй байна. Мөн түүнийг хин гэдгийг нь илтгэх ямарч бичиг баримт олдоогүй гэв. Питер Бергманы цогц олддгоос маргааш нь буюу 6 сарын 17-ны өдөр задлан шинжилгээ хийсэн ч энэ талар мэдээлэл 2010 оны 4-р сар хүртэл олон нийтэд ил болоогүй байсан юм. 2010 онд нийтэд ил болсон мэдээлэлээр хэдий Питрийн цогц далайн усаар түрэгдэн эргэдэр гарч ирсэн гэгдэж байсан ч үхлийн шалтгаан нь живсэн байгаагүй нь хачирхалтай. Бүхэл гэрчүүдийн мэдүүлгүүдийг нэгтгэн дүгнвэл Бергман амиа хорлохын тулд харанхуу болохыг хүлээж өссөн мэт байсан ч живж биш зүрхэн зогсноос болж нас барсан гэжээ. Үүнээс гадна Питрийн задлан шинжилгээний явцад төрөв булчирхан хорт автар илэрсэн бөгөөд энэ нь маш хүнд шатандаа орсон байсан тул Питер энэ өвчнөө мэдээгүй байх боломжгүй юм. Өмнө нь мөн зүрхний асуудал үүсэж байсан шинж тэмдгүүдч түүний биеэс олдсон ба задлан хийсэн эмчи хийснээр тэр ахад 7 хоног л амьд байх байсан гэсэн дүгнэлт гаргажээ. Питер Бергман гэж өөрийгөө танилцуулсан ч үнэн хэрэгтээ өөр нэртэй байсан энэ хүнийг Слайго хотын оршуулгын газарт нэргүй булсанд оршуулсан байна. 2009 оны 9-р сарын 18-нд Питер Бергманы оршуулгын ёслолд 6 хүн оролцсон нь
дөрвөн цагдаа хоёр бус шухагч байсан гэв. Энэ хэрэг явдлыг шалгаж байсан цагдаа нар хожим хэлснээр хинч түүнийг хайгаагүй дээр зург хөргийг нь Ирланд, Англи гээд Европын зарим улсуудаар тарааж эрен хайсан ч нэг ч хүн түүнийг таних холбогдоогүй нь хашгалтай гэсэн юм. Питер хуурамч нар хуурамч хаяг хэлсэн нь өөрийгөө нууж байсан гэж үзэхэд хүргэсэн байна. Шалгалтаар Питер хэрхэн Ирландад ирсэн, яг хаагур хэл нэвтрсэн зэргийг нь тогтоож чадаагүй ба Питер Бергман гих ямар ч нэр тээврийн хэрэгслэр зорцсон гих мэдээ олтоогүй гэжээ. Хэргийг шалгаж байсан цагдаагийн хэлснээр ихэвчлэн бид үүнээс эсрэг байдалтай байнга тулгардаг. Тэр нь хүн сургагүй болоод бид хаан аврагыг нь олж чаддгүй бол энэ удаад хүн нь байгаад харин хэн гэдгийг нь бид тогтоож чадаагүй өвөрмөц хэрэг гэсэн юм. Слайго хотын цагдаа нар түүнийг хэн байсныг нь тогтоох гэж чамгүй ажиллаж нэгэн хэсэг бүр 10 орчим мөрдөгч ажиллаж байсан гэсэн ч ямар нэгэн үр дүнд хүрээгүй байна. Питер Бергман гэгч нь үнэндээ хэн байсан бэ гэдэг нь тогтоогдхоос нааш энэ хэргийг нээлттэй хэвээр байна гэжээ. Түүнд гэр бүл байдгүй байлаа гэхэд найз нөхөд, хамт ажиллагсад, хөрш, үйлчлүүлдэг дэлгүүрийнх нь худалдагч ядаж түүнийг таних ёстой шүү дээ. Хотын хяналтын камерудад үлдсэн түүний амьдралын сүүлчийн өдрүүдээс дүгнвэл зориуд төлөвлөсөн үйлдэлүүд байсан мэт байгаа юм. Тэр юу хийхээ мэдэхгүй явж байх хүн шиг харагдахгүй байгаа бөгөөд харин ч эсрэгээр бүх зүйлийг төлөвлөсөн хүн шиг байна гэж хүмүүс үздэг. Магадгүй тэр хязгааргүй мэт далайн их усанд орж хэнт ч ахин олдохгүйгээр төгсхийг хүссэн ч байж болно. Энэ нь түүний гол зорилго төлөвлөгөө нь байсан ч далайн төрөлгөөс болж энэ нь биелэггүй ч байх боломжтой. Хотын хяналтын камерудад түүний үлдээсэн ул мөрүүдээс үүсгэхэд тэр яг л хий үзэгдэл айтай хотоор алхаж өөрийн амьд байсныг нотлох сүүлчийн эд зүйлсүүдэд энд тэнд нуун хайж байгаа мэт сэтгэл төрж байна. Түүний үйлдэлүүдээс нь тэр хизэж оршин байгаагүй мэт алга болохыг хүсэж байсан гэлтэй. Питер тухайн үед өхлийн хүнд өвчтэй, ганцаардмал, ямар ч найз нөхөд гэр бүл хинч байхгүй, амьдрах хүсэлж үгүй байсан мэт харагддаг юм. Энэ түүхтэй танилцсан хүн бүрт Питер Бергманы талар маш олон асуултууд үүсдэг. Яагаад заавал Слайго хот гэж, яах гэж өөрийн хамаг эдсүүлсээ нуусан бэ? Худалдан авсан шуудангийн маркуудаа тэр ашиглаж захиа илгээсэн үү? Илгээсэн бол хэнд илгээсэн бэ? Төвнийг мэддэг хэнийгэн хэзээ нэгэн цагт гарч ирэх болов уу гэх мэт асуултууд байдаг юм. Энэ таамаг олон жилийн турш олон мянган хүний анхаарлыг татаж энэ талар өөрсдийн таамаглуудаа дэвшүүлэх шалтгаан сэдв болсоор ирсэн юм. Хариулт өгөх суугийн үзэгчд та бүхэн ч гэсэн Питер Бергман гэх энэ нууцлаг нэгэн хэн байсан талаар таамаглуудаа дэвшүүлээрэй. Удахгүй улам сонирхолтой түүхүүдээр уулзцгаая. Баяртай.